та ердөө хаан банкны данстай, хаан банкны интернет банкнд холбогдож чаддаг байхтал хангалттай хэлээд 100 секундэд хэрхэн ичтэй агагч болохтай танилцъя. Та хаан банк.com руу ороод өөрийн интернет банк руу нэвтрэн орно. Баруун дээд буланд байрлах цэцэсгээс та үйлчлэгээ хэсгийг сонгоно. Ингэснээр танд хуримтлалын үйлчлэгээ хэсэг харагдах болно. Та дэлгэцэн дээр харагдаж буй нэмэх гэсэн ногоон тавчийг дарамт ингэснээр та хуримтлалын үйлчлэгээний дэлгэрэнгүй хэсэг рүү орох болно. Хуримтлалын үйлчлэгээний дэлгэцэн дээр харагдаж буй хэсгээс та орлогдох дансны дугаар хэсэгт лантуун дохой төрийн бус байгуулгын дансны дугаарыг оруулна. Үүний дараагаар та хугацаагаа сонгох боломжтой. Хугацаатай эсвэл хугацаагүй. Харин дараагийн алхам нь давтамжаа сонгох боломжтой. Та өдөрт нэг удаа эсвэл сард нэг удаа хандваа тохируулах боломжтой гэсэн үг. Үүний дараагаар хэрвээ та хугацаатай гэсэн хэсгийг сонгосон бол та дуусах хугацааг заавал оруулж өгнө гэдгийг анхаараарай. Хэрвээ 1 жил бол 2021 он гэгчлэн хугацаагаа заавал тохируулж өгнө. Үүний дараагаар та дүн гэсэн хэсэгт хідэн төгрөгийг ичтийн оронд хандалах ээ. Тухайн үнийн дүнг оруулж өгнө. 100 төгрөг, 500 төгрөг, 1000 төгрөгийг мэтчлэн өөрийн хүссэн үнийн дүнг оруулж өгнө. Ингээд хамгийн сүүлд нь гүйлгээний утга хэсэгт та өөрийн хэлхийг хүссэн үгээ бидэнд хандаж хэлгээгээд хадгалах гэсэн ногоон тавчийг дарснаар та ичтэй ахагч нарын игнэн нэгдлээ танд баяр хүргэе. Хүний 8 хүүхдийн бэлгийн хүчирхийлэлсрэг хамгийн бодтой бөгөөд ил тод үйл ажиллагааг явуулдаг лантуун дохой төрийн бус байгуулгын төсөл болох ичтийн орон 1 2 төвөд нь 100% дэлхийн монголчуудын хандвар бүтсэн бөгөөд Монголд анхдагч хүүхэд хамгааллыг хөгжлийн төвтэй нь хослуулсан энэхүү төвийн гэрлийг үргэлж асаалтай байлгахад та бүхний өдөр бүрийн 100 төгрөгийн хандв ич хэдийг бүтээдэг гэсэн үг юм аа.